Багчаа л эхлэх хөвчүүдээр. Сайн байна уу? Өглөө мэнд. Замны хичээлээр бид нэр туршилтын хичээлийг тав хүнтэй хамтарч зохион байгуулах гэж байна. За. За энэ хүүхэд өндрөөс цанаар гулгаж байна. Ямар тохиолдолд хамгийн хол зэнд гулгана гэж бодож байна вэ хүүхдүүд? Өндрөөс. Илүү өндрөөс. За илүү сумынгаас асууя. Нөгөө өндөр уулнаас хүчтэй өнгө. Чамд за тэгвэл бид нэмэгдсэн хичээлээр за бүгдээ нэг зэрэг уншиж хөгжүүлээ. Өндөр ашиглан ачаад хэлбэн хөдөлгөхгүй. За тэгвэл энэ туршилтын хичээлийг орхин тулд та бүхний хажуу талд би хичээлийн хэрэглэх түүнүүдийг тавьсан байна. За одоо бүгдээрээ хэрэглэх түүнийг усаар тавтай. Намаа тохируулах үгээр хэрэглэж байгаа гэсэн үг тийм ээ? Тийм. За. За тэгвэл багшд нь яг асуудал байна. За ууш. Ачааны шилжилтээ өмнөхийн хоохондоос хамаарах уу? За. Та нар юу гэж бодож байна? Хамаарах. За ямар учраас хамаарна гэж бодож байна вэ? Хин хэлэх үү? Ямар учраас хамаарна гэж бодож байна вэ? За ингэ төр. Өмнөдгийн өндрөөс бууж байгаа учраас ачааг илүү хоол занд түлхүү хах гэж бодож байна. За. Үүнээс эсрэг саналтай хөхт байна. Үүнээс эсрэг саналтай. За, төгөлдөг. Үүнээс эсрэг санал байна уу? Өндрөөс бас намаас буухад адилхан хэмжээ ачаар адилхан хэмжээ төлөх байх гэж байна. За, хамаарахгүй гэж үзэж байгаа хөхт байна уу хөхтүүд ээ? Хамаарахгүй гэж үзэж байгаа хөхт байна уу? За, тэгвэл 24 лээ хамаарна гэж үзэж байгаа юм байна. За, тэгвэл бүгдээрээ ажлын хуцаа аваад өнөөдрийн хичээлийн сэдвийг тавиад ямар учраас гэдэг таамаглал бичээ. Thank you.
За бас нөгд үү. Заасан хэмжээ бол 10 см 20 см-ээс 30 см-ийн өндрөөс бөмбөлгийг яах нь вэ? Гоолгож үзэн. Гоолгож үзэн. Ачаавал яах вэ? Байнга эхний байдлаа байна. Тэг байдлаас эхлэн. За. А өндөр нь л яах вэ? За цамыг тодорхой болчихсон. Туршилтыг хийхдээ өндрөө бид нар өөрчилж үзэх гэж байгаа тийм үстэй байна тийм ээ. За тэгвэл одоо та нар буух өндрөө өөрчилж үзгийн тулд буух өндрөө хэд хэдээс болгоно гэсэн үг вэ? 10 см-ээр ийм сантиметруудаас ачаатай аль байрал дээр байх вэ? Тэг байрал дээр байна. За тэгвэл үр дүн хэдүүдээр туршилтаа хийж хэлтий. За хоёр сөрөгч туршилтаа хийгээрэй. За дараа нь өөр хэдэн сантиметр шилжүүлэх гээ? Өндрөө. За 20 сантиметр шилжүүлж үзээрэй. Сантиметр үр дүнгээ тэмдэглээд явна. Дараагийнхаа туршилтыг хийж Thank you.
туршилтаа гэж дуусаа юм тийм ээ. Дуусаа. Аа дуусан бол багштай үр дүн гэж үү. За нэггүйр баг. 10 см-с үр дүн хин. За. Хин гэсэн үг чи үр дүн. 10 см-с болохгүй 5 см. 5 см зэн шилцэн. 20 см-с 7 см. 7 см, 30 см-с 12. За, 2-р баг халуун зүйл лээ. 10 см 11. За, 11. 16. 21. 3-р баг алтан баг юм дээрээ. 4 см. 7 см. 11 см. За, чавлан. 10 см-с болоход 7 см. 20 см-с болоход 12.8. 30 см-с болоход 18.3. За, 3 см зайд шилцэн байна. За. За, тэгвэл багууд өөрсдөө өөрсдөө хийсэн туршилтын үр дүнг ажиглаад дүгнэлтээ бичээ. Хамт багаараа ярилцаж байгаа дүгнэлтээ бичээрэй. Үүнээс үсгэж юу гэж дүгнэж болох вэ? За, дүгнэлтээ бичээрэй, ярилцаж байгаа. А 3 дугаарагийнхын дүгнэлт дууссан байна. Өнөөдөр багийнхын дүгнэлт байна. За, тэгэхээр. За, 3 дугаарагийн дүгнэлтээс сонсъё. За, төгөлтөр. 10 см, 20 см, 30 см-с болох гээд, бага цанаас болох гээд, илүү хол зайд
Гэрлээ ойр зад. Өндрөөс болоход илүү хол зайлшгүй байна. За дөрөвдөөр багийн намуу нагс. Зөө бүгдийг ихсэхэд ачаа зогсох цай илүү холдож байна. Ачааны шилжих цай зөө энэ буух өндрөөс хамаарч өндрийн хэмжээг өндөрсгөхөд ачааны шилжих цай нь өөрчлөгдөж байна. Өмнөхийн өндрөөс буулгахад ачаа хүчтэй мөргөж ачаа хол зай шилжиж харин нам газраас буулгахад ачаа ойр зай шилжихгүй байна. Шилжиж байна. За тэгвэл одоо үүнээс дүгнэхэд буух зайг нь буух өндрийг нь өндөрсгөөд гэсэн чи яасан бэл өгдөө те? Илүү хол зай ачаа холцон шилцэн гэж бодож байна. За, халинзал. Ягт гэвэл өндрөөс болоход өнгөлөг илүү хүчтэй өнхөрж ачааг хол зэн шилжүүлж байгаа. За. Оор хүслэн ачааг өндрөөс илүү хүчтэй бас хурдан өнхөрж байгаа учраас ачаа илүү хол зэн шилжсэн. За. Юу хурдан хурдтай бууж ин гэсэн үг вэ? Өнгөлөг. А бөмбөлгийн бөмбөлгийн буу хурд нь яасан болох вэ хөтөл дээ? Ихэссэн. Аа, буу хурд нь. Буу хурд ихссэн. Инкснээр яасан байх уу? Ачаа илүү хол зай шилжиж байгаа юм чинь өөр юу нөлөөсөн гэж бодож болох вэ? Хүч. Хүч. Юуны хүч ээ? Түлхэлт юм уу? Мас хүч. Мас их. Ачааг илүү яасан гэж бодож болох уу? Хүчтэй мөргсөн. Ааха. Мөргөлтийн хүч яасан байна уу? Мөргөлтийн хүч ихсэн учраас заавшаар өгчөдөө. Бүгдийн маасаас сайн хамаарх уу? За, юу гэж бодож чинь та нар? За, ажлын хутсан дээрээ таамаглал авчирэ. Ажлын хутсан дээрээ таамаглал авчи. Хамаар, яагаад хамаарна гэж бодож байна вэ?
За дуусч байгаа та мэдээлч. За таамаглыг өнөр жаргалаа сонсөө. Өвгийн маасан ихэсгэд ачааг мөргөх, мөргөхөд ачаа хол зэр болж байна. За танай багаас сулам гас асуу. Хамаарсан ягаад гэвэл өвгийн хүчнээс зэ хамаардаг. За. За өнөр жаргал бол хамаарна гэсэн тийм ээ. Нийлж байгаа хүмүүс гараа өргөө. Өнөр жаргалтай санал нийлж гэнэ үү? 1 2 3 4 5 6 7 8 За, хамаарна гэж байгаа үгэд 14. За, хамаарахгүй гэж байгаа үг юм байна. За, хамаарахгүй гэж байгаа За тэгвэл хэдүүлээ одоо дуршиж үзье. Дуршиж үзэхийн өмнө багш нь бас та нарт анхаарах зүйл тайлбар хийжээ. За энд дэ. Буух өндрөө өөрчлөхгүй хүмүүс дээ. За буух өндрөө л өөрчлөхгүй. 10 см-аас явъя. Ачаа хаана байх вэ? Ачаавал замынхаа эхлэл буюу эхлээс нь эхлэнэ. За бөмбөлөг үл яах вэ? 10 см өндрөөс өнхрүүлээд үсэх нь. За. За одоо туршилтаа хийж үзье. Гарсан гэж бодчихэж байна. За ягаад үрдэн өөр гарсан бэ? За сүмэй хоёр. Маасас ягаад.
За их төр бөмбөлгийн мас гэсэн яагаад гэвэл адилхан ясан бөмбөл гэсэн чинь өөр байж болно. Өөр байж болцшгүй байх тийм үү? Тийм үгүй юу? Тийм. За тэгвэл одоо яах вэ? Ясан бөмбөлийг яах вэ? Ясан бөмбөлгийг яаж үүсгэх вэ? Жинлэж үүсгэе. За танай багийн хил би цаан тавьсан байна. За жинлүүдээ хилүүдээ аваарай. За. За, ясан бөмбөлийг хилээд үтчих. За, ясан бөмбөлийг бэлтээд үтээ. За цасан хоорон дөрвөлтийг сонсоё. 1-р багийн. Бөмбөлгийн жинээс хамаарч ачааны шижигцээ өөр өөр байна. Амар жамаа сонсоё. 2-р багийн. Бөмбөлгийн масаас хамаарч мөргөлтийг гэж нэмэгдэл ачаа хоол зайн шижиж байна. Тэлмөн жинээс сонсоё. Бөмбөлгийн жинээс хамаарч ачаа өсөх зайн янз бүр байна. Бөмбөлгийн мас нь ачааны шилжих зайнаас хамаарна. За. Рамук сайхан. Бөмбөлгийн жин энэ өөрөөр болохоор ачаа хоол байдлаар шилжүүлж байна. За шилжүүлсэн. За бүгд баг багуд
За тэгсэн хэрэг сонсож байна. Өвөгдийн жин нь өөр байсан учраас бүхэлдээ хүчин ч бас өөр өөр. За хамгийн хөнгөн бөмбөлөг бөмбөлөг нь хаана нэг гэсэн үг вэ? Аль баг дээр байна вэ? За 3 дугаар баг их. Тэгсэн чинь 3 дугаар баг их. Шилжих цаанд хэдэн сантиметр шилжсэн байх нь вэ? 4 сантиметр. Хамгийн хүнд бөмбөлөг нь аль вэ? 2 дугаар баг. 200 дараа. Тэгэхээр хамгийн хаан шилжсэн байна? 10 сантиметр зай шилжүүлсэн байна. За тэгвэл та нар дүнэлт нь хамтарч ярилцаж байгаа дүнэлтэ гаргая. Юу гэж дүнжлэх вэ? Бүгдээрээ сайн зөв үнэлт дүнэлт нь зөв байсан. За. Энэс сой, инхтрос сой. Бүгдийн чингээс хамаарч ачааны шилжих цай өөр өөр зан шилжиж. За бүгдийн. Хамаасаа хамаарч. За тэгвэл бидний таамаг хилтэй нийцэж байна уу? Бөмбөлгийн масаас хамаарч байна уу? Хамаахгүй нь хүмүүстээ? Хамаарч байна. Бөмбөлгийн масаас хамаарч байна. За тэгвэл дуршилтын үр дүнд энэ хүмүүс яасан байх уу? За дуршилтаа эргэж нотолсон шүү хүмүүстээ. За тэгвэл өнөөдрийн хичээлийн дүгнэхэд за багууд ярилцаад ямар үгийг нөхөх өгнүүдийг авъя. За багууд хоорондоо ярилцаарай. За багаараа ярилцаарай. Гурвуугаар агийнхан бэлэн болчлоо. Бэлэн үү? За манай агийнхан ярилцаарай. За уян ба. Ийм бог өндөр хэсэг ачаад хүчтэй мөр. Өмбөлгийн бог өндөр яг хөл өвдө тээ. Хэсэг ачаад хүчтэй мөр. Өмбөлгийн мас хэсэг хүчтэй мөр. За тэгвэл дүгнэлтэд бич ингээ та нар үүнтэй амьдрал дээр ямар ойролцоо жишээнүүд байдаг вэ? Бух өндрөөс нь хамаарсан, масаас нь хамаарсан ийм амьдрал дээр ямар жишээ байж болох вэ? Аа. За сумяас. Бос. Шатар өсөж ур. За шатар өсөж урах нь үүнтэй ямар холбоотой? Нөгөө хүн өсөхдөө арай хүн. Тэгээд нөгөө нэг давхар шат байвал арай удаан. Тэгээд 5 давхар шат байвал бүр сүлдэг гүү гэдэг хэлдэг. За. Хүний сүрс тэнэ. Дахин эргэлтийгэд үүнтэй хавтаж үзэж байна шүү дээ. Сэтгэлжүүлдэгэд үүнтэй. За ингэвэл хүүхэд дугуйтайгаа явж байхдаа өндөр уруугаас жийхгүй бол хурдан явдаг. Харин намхан уруу байвал жийхгүй бол маш удаан явдаг. За. Халуун зүг уулруу өсгөл хэцүү ядардаг. Буугатаа нэг уруудтык болохоор хурдан боцдог. Уур ямар амьдралтай жишээ байна уу? За, өндөрөө. Өндөр уруунаас амхаа бодтой дээш өсгөдөг жоон хэцүү байдаг. За. За тэгвэл та нар дүгнэлтэд бичээд авчихсан уу гэдэг тийм. За тэгвэл гэрээнд даалгавар та нар
үүнтэй амьдралд холбоотой ямар ямар жишээнүүд буух өндрөөс нь хамаарч байгаа жишээ, а мөн юунаас хамаарч байгаа жишээ авах вэ? Альбус зүйлийн массаасаа хамаарч байгаа амьдрал дээр хоёр хоёр жишээ дэвтэртээ хичээл тэмдэглэж ирээрэй. Заая. За. Хичээл дуслаа. Хичээл заасан багш та баярлаа. За, сайн байна. Хичээл дуусах хүмүүстээ баярлаа.